За бүгдээрээ сайн байцгаана уу? Ноогийн анар байна. Тэгвэл. За, өнөөдөр бид хоёрын талаар ярих хэрэгтэй person statement буюу монголчууд эсэ гэж ярьдаг те. Ихчлэн хүмүүс ойлгохдоо нэг тэтгэлгийн эсэ ч юм шиг яг яах гэдэг нь мэддэхгүй нэг эсэ юм шиг юм. Юу ч гэсэн нэг эсэ бичих хэрэгтэй мэн гэж ойлгодог. А тэнгууд яг person statement буюу common application одоо Америк нэгдсэн улс өргөтлөө болох гэж хахад хамгийн одоо чухал эсэнүүдийн нэг болох тодорхойлох цагтл гэдэг. Тэрвээ та бүхэн манай өмнөх контент application process-ийн талаар контентыг үздэг юм бол илүү ойлгомжтой болох бах. За тэгэхээр тэрийг үздсэн гэж бид хоёр өнөөдөр бодоод яг яах ёстой юм, юу бичих ёстой юм, юун зориулагдтын гэдэг талаар маш товч бөгөөд тодорхой ярина. За тэгээд Жахаа маань Харвардын одоо 2 дугаар курст орох ёстой ойтон байгаа. Би болохоор Свартморын 4 дугаар курст орох ёстой ойтон байгаа. Тэгээд бид хоёр өнөөдөр өөрийн туршлага болон өмнөх одоо хичээлүүд зааж ирсэн тий хүүхдүүдийн маань сурагчдын асууж ирсэн асуултуудыг бүгдийг ингээд нэгтгээд маш товч бөгөөд тодорхой ярихыг хичээнэ. За тэгэхээр person statement гэж яг юу юм бэ гэж нэг бодлоо. За personal statement гэдэг нь миний бодлоор болохоор өөрийнхөө яг тэр сургуульд яагаад би орох ёстой юм те өөрийн чинь түүх юу юм тэгээд өөрийнхөө хамгийн онцлог тийм түүхийг ерөөхдөө бол сургуульд 650 үгэнд багтаагаад илэрхийлэх тийм эсэг хэлж байгаа гэсэн үг. Ихэвчлэн Америкийн их сургуулиудад бол яг бүр яг personal statement гэдэг нь specifically яригддаг. А бусад орнууд бол арай өөр байдаг гэсэн үг. Тэгэхээр яг хамгийн түрүүн надад орж ирж байгаа асуулт юу вэ гэхээр бид нар 10 жил дагасаа эсэ гэж үздэг эсэ хичлэлдэр тий. Тэнгүүд миний хувьд би ингээ өргөлөө явах болоод ирсэн чинь бүр юу бичих юм ойлгохгүйсэн гэх юм уу. Яг намайг аппликейшн нэм өргөлөө явуулах 5 одоо ийм сэдв байдаг гэсэн. Одоод мэдээч ингээ их болцсон. А гэтээ ерөнхий гаргалгаа нь бол ойлгомжтой хэвээр байгаа ч гэсэн. Ингээ яг бичгэнгүүд асуудалтай болдог. А тэнгууд миний ойлгож байгаагаар ихвчлэн Монгол сургуулиудад ингээд өөр юмны талаар ингээд факт юм уу сколл ямар нэгэн мэдээллийн талаар багцсан эсэ бичүүлдэг болвол одоо энэ personal statement personal гэдэг чинь одоо хувийн зан чанартай гэсэн үг шүү дээ. Тэгэхээр яг тэрэн дээр creative байдал нь гарч ийн гэсэн үг үү? Яг юугаар ялгаатай юм бол 10 жилийн Монголд үзэж байгаа сэнэс. Тэгээ 10 жилийн эсэ чинь бол яг хаа юуныч талаар бичиж болно. Гэхдээ ихэвчлэн бид нар өөрсдийнхөө талаар нэг бичдэггүй те. А заримдаа магадгүй зуны амралтаараа би юу хийсэн ч гэдэг юм уу те. Тиймэрхүү эсэ байхаас биш. Яг personal statement гэхээр яг өөрийнхөө миний ойлгож байгаагаар бол яг хамгийн тийм баг амьдралаа summarize хийсэн хамгийн чухал тийм нэг түүхийг гэж би ойлгож байгаа хгүй. Тэгэхээр 10 жилийн эсэ чинь болохоор нэгдүгээрт тийм амар том хамаарал байхгүй. Хоёрдугаарт болохоор ашиглагдчихж байгаа зүйл нь болохоор зүгээр орчин тойрноо одоо дэлхийг ойлгож байгаагаа тусгаж байгаа гэсэн үг. Тэгэхээр person statement дээр focus нь зөвхөн өөр төр чинь байх нь ялгаатай. За тэгэхээр илүү юм деталлаа орохоос өмнө бас нэг тодруулах чамаас асуух гээд байгаа зүйл нь юу вэ гэхээр одоо манай ирж байгаа сургалтанд суусан хүүхдүүд юу гэж асуудаг вэ гэхээр яг чинээсээ хэлсэнчлээ амьдралын шийдэх гэдэг юм шиг тий. 650 үгэнд баг амьдралын шийдэх гэдэг. Тэнгүүт яг ямар сэтгүүтэй одоо энэ тандах систем бай тээ. Өмнө зүгээр бид нэр гэрийн алгууртаа зориулаад эсээ бичдэг байсан бол одоо яг амьдралаа зориулаад баг 650 үгд багтаад юу бичих гэсэн шалтгаалаад тээ. Мөрөдлийн суралд орох уу орохгүй гэдэгт нөлөөлөх гээд байна уу? Юу н хэр чухал энэ person statement нь яг ингээд ерөнхий өргөтлийн процессд. А дэрэс нь чухал гэж байгаа бол яг энд яаж хандах вэ тээ. Тий, ер нь ал хамгийн сүүлээс нь эхлэхэд чухал биш үү чухал мөн үү гэдэг дээр болохоор яах вэ гэхээр өргөдлөө явуулж байгаа. Тэгэхээр оноо байгаа, тий, хичээлийн дүн байгаа, хийсэн юмнууд ч юм байгаа. Гэтэ яг тэр хүмүүст уншиж байгаа хүмүүст нь чамайг амд болгох тэр зүйл нь эсэ гэсэн үг. Тэгэхээр хэрвээ эсэн дээр өөрийгөө ингээд тодорхой илэрхийлж чадахгүй байх юм бол тэр хүн чамайг ингээд яг ямар хүн бэ гэдгийг амар тийм ох боломж алдчихлаа гэсэн үг. Тэгэхээр чухлын хувьд бол маш чухал. Тэгээд тэгс мөртлөө бас тэгээд амьдралын шийтгэрч бас биш л дээ гэж бодож байна. Тэгэхээр яаж хандах ёстой вэ гэдэг дээр нэгдүгээр тайгуу нухацтайгаар эртнээс бодож эхлэх хэрэгтэй. Зүгээр нэг 7 хоног ч юм уу нэг 2-3 хоног сууж байгаа биччих гэсэн бол биш. Тэгэхээр бүр амар тэм чадвартай эсвэл амар удаан бодоаг бол тэгэд бичих бол айгуу ховор байдаг. Тий. За тэгвэл яг юунаас эхэлж яаж бичиж эхлэх хэвээр яг юу харуулах хэвээр юм бэ гэдэг ч юм уу тий. Яг маа одоо үгээсэл маа хүүхдүүдийн асуудаг төгөөмөл асуултуудыг би ч асуугаад байна л да. А тэнгууд яг ингээд тулаад ичлээ хана мөрөгцсөн юм шиг хүүхдүүдээ яг юу бичих вэ гэдээ бүр ингээд 4-5 сар болдог. Зүгээр л бичиж эхлэх гэж. Тэнгууд ингээд кофе шоп ороод зүгээр кофе уугаад нэг бичиж ингээд брэнд нэг аян цохол нэг онгод буугаад ирэх хэрэгтэй юм шиг те. Тэгээ энийг одоо чи яг ковин төхөөс бас уулцал яжсэн бай. Тэ. Кофе шоп бол орчс.
Тэгээ ингач гэсэн хүлээжсэн. Гэтэ яг миний хувьд талаараа ерөнхийдөө болгоосаа өргөлийн талаар ингээд судлаад ойлгоцсон хэсэг гэдэг нь амар чухал юм байна. Би өөрийн амар одоо богноор мөртлөө нэг түүхээр амар гоёор илэрхийлэх хэстэм ингээд ойлгоцсон. Тэгээд эртнээс бэлдэж эхэлсэн мөртлөө одоо яг яах юм те би яг өөрийнхөө яг юуг нь сонгоод энэ хүмүүст үзүүлэх юм те 18 жил амьдарчаад гинт ганцхан юм бичнэ гэхээр бас жоохон эвгүйлсэн л та. Гэтэ тусалсан юм нь юу байсан бэ гэхээр хамгийн түрүүнд нөгөө нэг sample essay-нууд уншдаг. Одоо Америкт топс 50 сургуульд орсон эсэнүүд энэ төр гэх тиймэрхүү ном байдаг. Тэднийг уншаад за нэг иймэрхүү юм ярьд юм байна те. Формат нь иймэрхүү байх ёстой юм байна гэд ойлгож ирсэн гэсэн. Тэгээд аюу нэттэй. Тэгээд early decision-д явуулахаасаа нэг сарын өмнө ерхэд ал draftлаад тэгээд тасаал явуулжсан. Тэгээд regular decision-д бол зүгээр яг edit-үүд араалаар яваадсан. Гэхдээ яг явуулахаасаа нэг хэдэн хоногийн өмнө уншуулад эсэг уншуулад тэгээд ерхэд бол feedback аваад арай яг миний одоо personality ч юм уу яг намайг онцгой болгох тийм нүд нь гарч ирээгүй байна гэдэг feedback-ын дээр үндэслээд яг өөр бичижсэн supplement-а personal statement болгоод тэгээд ерхэд бол явуулах хүртлээ засчихсан гэсэн үг. За тэгэхээр чи сая юу гэсэн бэ гэхээр аль хэзээ тэнцсэн байсан эсэнууд жишээ авч харж ирсэн тийм форматыг харж ирсэн гэж байна. Тэгэхээр энэ нь яг эхний үгж байгаа зөвлөгөө гэж багцлаад дэлх юм бол мэдээч хэрэг ингээд спорт дээр ярахаар угаасаа та нар ингээд лаг мундаг сагсчдыг хараа тий. Шидэлтийн дагаж хийдэг ч юм уу, техникийн дагаж хийдэг шиг угаасаа мундаг аль хэзээ болцсон байгаа хүмүүсүүдээс тэрийг ингээд дуурайж хийх гэж оролдож байгаа гэсэн үг тий. Зүг үү? Тий. За тэгвэл ерөнхийдөө за ойлгочлаа техстэй байна. А тэнгуүчээсээ ингээд яг тулаад биччихсэн гэж штэ. Тэнгүүд мэдээ чихэн хүмүүс ингээд тулаад бичдэг л ах л та. А тэнгуүт яг өөртөө бичээл ингээд болоо гэсэн үг эсвэл ерөнхийдөө илүү бас өөр хүний оролцоо орох уу тий. Багш нараараа хийх туслах юм. Ямар хүмүүсээс тусламж авах хэвтэй. Хит үнээр тэгэж уншуулах хэвтэй гэдэг ч юм уу. Энийний талаар юу гэж хэлэх вэ? Тий. Яг тулаад бичсэн гэдэг нь ингээд зүгээр хэвтчихсэн гинт 12 сарын 20 болсон чинь биччихнэ гэдэг бол хотлаа л да. Тэгэхгүй мэдээж тэр хооронд ч нүг ямар өсө бичихүү яах вэ гэхүүгээл бичээл засаал уншуулал яваа заяа гэсэн үг. Тэгэхээр уншуулах гэдэг бол хамгийн чухал хоёрдугаар хамгийн чухал юм болох байх. Тэгэхээр би өөрийгөө яаж харж ин тэгээд эсэгээ биччихэнгүүт өөр хүнд ойлгохдохгүй байх ч юм уу те. Тэр чинь миний төг болохоор би өөрөө ойлгомжтой гэж өөрөө бичээд байгаа. Тэгсэн чи яг үнэндээ үгүй ч юм уу. Тэгэхээр уншуулахын хувьд болохоор нэгдүгээрт Америкийн их сургуулиудын өргөлийн одоо системийн талаар мэддэг хүн байх хэрэгтэй. Болж өгвөл өөртөө эсэ бичээд явуулсан хүн байх юм бол яг юу бичих вэ? Яавал одоо дээр вэ гэдгийг мэдчихнэ гэсэн үг. А нөгөө талаас нь би болохоор нэлээд олон хүмүүст уншуулчихсан. Гэхдээ бүр хаа хамаагүй хүмүүс биш. Өмнө нь сургуульд явуулчихсан таньдаг хүмүүсээр уншуулчихсан. Эсвэл одоо нүг хамт сурж ирсэн сурагчнараас бас аягүй уншуулчихсан. А тэгээд Америк хөшөөр бас уншуулчихсан. Тэрн дээр бас нүг Монгол хүүхдийн мэдгүй байж магадгүй тийм нүг засалтуудыг бас хийжсэн гэсэн үг. Наа чи юу гэсэн утгатай юм гэдэг ч юм уу. За тэнгууд ингээд хоёр төрлийн хүмүүс байдаг те. А шууд суугаал угаасаа нэг төрлийн авистэй юм шиг шууд биччихдэг. А тэнгууд яаж бичээд ингээд чаддаг хүмүүсд байдаг. Тэгвчлээ одоо манай шавнараас маа сурагчнараас яддаг байхлаэр ихэнх нь нөгөө олдмол гэж ярьдаг шиг адилхан нэг нэлийн зурлах хэвээр хүмүүсд байдаг. Тэгэхээр тийм хүмүүсд зориулаад хэлвэл юу гэж хэлэх вэ? Одоо шууд ингээд эсээ угаасаа л нэг бичээд чаддаг юм шиг те. Цанаасаа нэг заяагагүй юм шиг. Би өөрөө ингээд 10 жил тахтай эсээгээ бичиж байхдаа ч гэсэн нэг тиймэрхүү мэдрэмж авдаг байсан. Тэгвэл тэр нэр одоо яг хэвээр юм байна. Тий. Яг хаа өөр дөрөө ярих юм бол би болохоор өөрийгөө амар ер нь бол бичих дуртай болохоор илүү одоо тухтай байх болоо гэж бодож ирсэн. Тэгсэн чи яг үүндээ яг ярих юм бол яг амар бичиж гин юм уу бичиж гин үг гэдг нь эцээд бүр 100% хамгийн чухал юм нь биш болчихно. Хамгийн чухал нь тэр түүх яриад байгаа юм нь тэгээд тэр чиний бодлууд одоо сэтгэл хөдлөл ч юм уу тиймэрхүү юмнууд чинь амар чухал бол явчихна. Тэгэхээр бичиж чаддгүй байлаа гэд муу эсэ гарна гэсэн үг биш. Тэгэхээр бичиж чаддгүй бүртлөө амар гоё түүхтэй тэгээд тэрийгэ зүгээр амар энгийн үгээр бичих юм бол ертөн бас амар үнэтэй байх боломжтой гэсэн үг. Тэгэхээр миний бодлоор бол бүр амар ингээд лаглаг үг ашиглах гэдэг ч юм уу эсвэл уран зохиолын болох гэдэг тусам эсэд орддаг санагдсан. Би амар их тэгж үзчихсэн. Форматын амар янз бүр болгоод ч юм уу. Тэрний орн зүгээр л амар энгийн түүхээр ярьсан. Тэгээд тэр хүмүүст аягүй тийм одоо өөрөгч нь харуулх юм байх хэрэгтэй гэж бодчихно. За тэнгуй сая түүхээр ярьсан гэж байгаа ихэнх хүмүүс юу гэж асуудаг вэ гэхээр өөрийгөө заавал бичих хэрэгтэй мó гэж асуудаг. Тэгээ өөрөө түүх хэрэгтэй мó. Тэнгуй чи угаасаа тэр нөгөө
сэдв сонголтын дотор өөрөө талаар бишвэсэн ч болж байгаа шүү дээ. Тэнгүүд яг ингээд хараад үзээд тахад илүү гарах хэвээр зүйл нь мэдээж дотоод сэтгэлгээ ч юм уу те өөр зүйлээ харуулж олно. Тэнгүүд яг аль сэдвээ яаж олоод юу бичих вэ гэдэг дээр хвчлэн сэдвээ эхлээд сонгочоо бичих гэсэн юм уу эсвэл бичиж байгаа дараа нэг сэдв лөө чихэх юм уу гэдэг юм уу те. Дэрэс нь хоёр дахь энэтэй холбоотой асуулт нь юу гэхээр чи сайн хэлсэнчлаа. Одоо мундаг хүмүүсүүдээ сарчлаа штэ. Тэнгүүд мэдээч ингээд дуурайгаад бичиж байгаа бол нилэн дээр үеийн бичээс эсэж магадгүй те 2015 онд тэнцэжсэн. Тэгтлээгээд одоо жилэл үдид бас тэр нь хэрэг хуучирсан. Одоо клишэ гэж ярьдаг штэ. Тэр дээр яг хөө одоо юу гэдэг чи битэрхи клишэ зүйл бичнэ гэдэг нь юу гэсэн үг юм. А нөгөө талаар ингээд шинэлэг байна гэдэг нь юу гэсэн үг юм гэдэг ч юм уу. Энэ хоёр асуулт. Асуулт заавал одоо нөгөө нэг промптэнд нь тааруулаад явах хэрэгтэй юм уу? Эсвэл сэдвээ сонгочоод явах хэрэгтэй юм уу гэсэн. Тэгэхээр сэдвэн дээр болохоор миний бодлоор бол зүгээр яг өөрийнхөө яг ямар түүх ярьмаар ин гэдг нь тодорхой болчих юм бол нэх өөр тийм нөгөө промптэд санаа зовчих юм уу? Эсвэл яг ямар сэдв таарах юм бол гэдэг дээр нэх байхгүй болов гэж бол би бодож байна. Тэгэхээр одоо чийлэх юм бол заавал өөрийнхөө талаар ярих ёстой л да. Одоо жишээл зарим хүмүүс ингэдэг байхгүй ингээд би өөрийгөө ээжээрээ дамжуулаад харуулчих ил да ч юм уу. Эсвэл ингээд би өөрийгөө одоо юу гэдэг чинь интернетийн талаар ярингаа би өөрийнхөө сэтгэлгээг харуулчих энэ гэдэг. Тэгэхээр тэгсэн ч гэсэндээ чи хичнээн амар хичээгээд гаргасан ч гэсэндээ тэр хүн эцээ чиний талаар бүр 100% тийм ойлголтыг авч чадахгүй гэсэн үг. Одоо чиний интернетийн талаар бодлыг л ойлгоно. Эсвэл ээжийн чинь талаар л мэдж явна гэсэн үг. Тэгэхээр хамгийн чухал юм нь бол хэрэв хүний талаар ярих гэж байгаа бол тэрүүгээрээ өөрийнхөө сторийг амар сайн оруулж өгөх, өөрийнхөө бодлууд тэгээд одоо зориг морилго аягуул сайн оруулж ирэх хэрэгтэй гэсэн үг. За хоёрдугаар салтан дээр болохоор клишэ тийм би бас аягуул ажил клишэ юу орчих үедээ угаасаа яаж тэр олон хэд мянган хүмүүс дундаас онцгоор нь гэсэн үг вэ тэргээд. Тэгэхээр миний бодлоор бол гэхдээ одоо сүлд нь юу ойлгсан бэ гэхээр би хэрвээ өөрийнхөө бодлуудыг өөрийнхөө сэтгэл хөдлөлийг би яагаад энийг хийсэн тэгээд ирээдүйд яах гэж байгаа гэдгээ би яг үннээсээ те аутентикли хэлэх юм бол тэр хизэж клишэ болохгүй яагаад тийм бол магадгүй миний түүхтэй яг адилхан гэсэн нata яг адилхан бодож исэн яг адилхан юм мэдрээд яг адилхан юм хийх гэж байгаа хүн магадгүй ховор гэсэн үг. Тэгэхээр үннээрээ одоо түүхээ ярьж ин те яг өөрийнхөө яг бодлууд яг трийг оруулж ирэх нь амарч хас санагдсан надаа. За за ерөнхийд ингэ яриад байл зүндэм надад байгаа те. Тэгэхээр бид нар өнөөдөр товчхон маш бөгөөд товчхон ярина. Аа тийм учраас одоо бүх одоо энэ деталлуудыг ярьж амжихгүй баа шүү. Тэрийг ойлгоорой те. Аа тэнгүүт яг ингээд за бичээд болчлаа тийм үү. Тэнгүүт ингээд чи хүмүүсээр дөр оншуулна гэсэн штэ. Яг хэдэн үнээр оншуулвал болох юм гэсэн таа байд юм уу? Дунджаар. Яха нүник зарим хүмүүс ингэдэг хөө бас амар олон хүмүүс уншууллаа гэсэн нөгөө хэд ингэ шалч шал өөр юмнууд хэлээд тэгээд толгойн нэргээд би тэгээ яах юм бэ ингэ л ингэ л тэгдэг болж байгаа хэцүүлэх олон хүмүүс уншуулах би болохоор яажсан бэ гэхээр хэрэг үнэхээр надад тэр хүний зөвлөгөө нь яг тусчих юм бол би яг тэрийг үнэн гэж бодож байгаа юм бол өөрчлөлдөг үгүй бол хичнээн олон хүнээр өөрчлөлсөн ч гэсэндээ нүник засалтын намааргүй л авдаггүй байсан гэсэн үг. Тэгэхээр тэрийг бас айгу сайн бодоод надад яг яавал зүгээр байгаа гэдэг амар сайн ойлгоод тэгээд яг чамаг жоохон мэддэг нэгдүгээрт хоёрдугаарт одоо үргэлийн талаар мэддэг хүн байх юм бол нэг 5 6 ч юм уу те 10 бол максимум л гэж ярих байх гэж бодож чинь тэг нэг хүн шулсан үнээр ахад нэг хүн шулдаг ч юм уу засалтын аваад тэг юм бол бас айгүй үр дүнтэй байх. Чам тийм зүгээр сонирхуулаад хэлэх түүх өдрөө аа юу эсэтэй өөртөө ч албатай эсэгийг бичижсэн талбатай тийм байгалах яам амар л зовж ус юу бичихүү яах вэ гэл амар эмор чалхдаг байсан тэгээд айгүй ер нь бол бас бодж лээсэн л да гинт ингээл инспирэшн орж ирэл биччихдэг гэл айгүй түүхүүд ярьдэн штэ нөгөө явуулсан хүмүүс тэрний сонсоод за за би ингээд явж явахт нэг өдөр надад орж ирэл тэгэл явуулчих мэн гэж ойлгоцсон байсан гэхдээ яг үндэ амар удаан бодоод амар удаан ингээл шаналчиж инспирэшн орж ирэл ирнэ. Аа надаа болохоор нэг өдөр нэг тийм эсэгээ бас нэг саплемент найзуудаараа уншуулж уншуулал тэгсэн чинь наа чинь жоохон болохгүй байна ч юм уу тийм комент аваад тэгэл өө за згээл гараад таксинд ингээл суугаад тэгсэн ингээл бодож авахгүй за би яг юугаараа онцлог юм тэргээд амар эм орцсон жоохон дарк бодож байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээд тэрэн дээрээ яг юугаа гаргавал би одоо яг өөрийнхөө яг үнэн юм гаргахын гэдэгтэр айгу бодоод тэгэд яг явуулчихсан хэсэнийхээ яг гол сториг нь оруулчихсан гэсэн өөрийнхөө бэкграундын талаар.
За өнөөдөр битэр бүх зүйлийн мэдээч хэрэг яриагүй. Одоо нөгөө нэг хуваар ярих юм бол бүгд дөнгөж 0.1 гэдэг ч юм уу те. Зүгээр л хайлт хайлтурдаа л өнгөрсөн ба. Тийм учраас өөртөө таар судлаад цааш наа ингээд үзэх унших хэвээр номнууд зөндөө байгаа, арга техник зөндөө байгаа. Тэнгүүд өнөөдөр ясан зүйлүүдийг зүгээр товч базаа хэлэх юм бол наацах юм. Юунаас эхлэх вэ гэхээр мэдээч хэрэг та нар одоо тамирчнаар ярих юм бол мундаг тамирчин олимпиад оролцох гээд байгаа юм бол аль хэдийн та нарыг тэр хичээлж байгаа спорт орчин төрлөөр чинь те. Алтан медаль авсан одоо тамирчны хийдэг тасгалын дагаад тэгээд өдөр тутамдаа бэлтгэдэг ч юм уу те. Тэргээр ярих юм бол та нар сайн бас эсэнүүдийг унших гэж байна. Тэдрээс суралцах юмнуудаа техник арга барилын суралц. Цаашлаад энэ нугасаа нэг шүний дотор бичдэг зүйл биш. Яг мэдээж төрөлхийн юм хүмүүс байгаад ихтэй бараг л тэрний амар баг тийм үү. Тэгэхээр зовч шаналх нь зүгээрээ гэх гээд энэ зүгэлх. За зүгээр юм байна. Бүгд би бол одоо буцаа санах юм бол бараг 78 удаа эдитэлсэн, бичсэн. Ингээл бараг нэг кинондэрэг базаалаа хайл те. Тий. Тэнгүүт нэр энэ дэх албатай нэг зүйл нь юу гэхээр хүүхдүүд чинь ингэж бичиж байгаа тэнтэйгээ салж чаддаг шүү дээ. Салж чадахгүй. Бараг 3-4 сар ноцлолцсон. Тэнгүүд миний санаж байгаачлан чи бараг нэг тэгээд эсээгээ салж ирсэн санагдчихээн. Тэнгүүд тэрэн дээр ингэж хэр одоо тий бэлэн байх одоо нэг салах базаа тайх сэтгэхүү. Тэрэнд хэр ингэж яаж бэлэн байх вэ? Тэр нь тэрийг одоо яах вэ? Тий. Тий шүү дээ. Би чинь нөгөө нэг яг төрүүлэнчлэн бараг 9 сар 10 сараас хойш ингэ нэг хэсэтэй зурлалцсан. Тэгээд тэр нэг ерөөсөө нөгөө нэг одоо сэдвэн өөрчлөгдөөгөө тэгэл зүгээр үг үсгээ алтаа малтаа яваал гэсэн. Тэгсэн чинь тэр чинь яг аплайдхаас өмнө 6 7 хоногийн өмнө л өшүүлж байхгүй тэгсэн. Яг нэг хідэн цаг бол яваа гэдэг ингээд яаж ийна маач нэ гэж жоохон ингээд блоу авч байгаа хгүй юу. Гэхдээ би болохоор өөртөө юу гэж ажсан нүгэл хэсэн дээр бүр өмнө нь 100% сэтгэл хангалуун байсан нүг үгүй. Яг тийм л нэг л юм дутаад байгаа юм шиг нэг л ингээд жоохон тийм хүйтэн жоохон тийм хөлдөө санагдацсахгүй миний өмнөх хэсэ. Тэгээд тэрийг мэдчихсэн болохоор тэгтээ амар хурдан заа сольчий гэдэг бол шийдвэртэй айгу хурдан хүрээд тэгээд ингээд гал сольчихсон. Тэгээд сольчоод бол амар сэтгэл хангалуун яг энэ гарчлаа л гэдэг мэдрэмж авчихсан. За тэгээд ерөнхийдөө дүгнэлтлэхэд бол хүн болгонд угаасаа таарсан зөвлөгөө бүгдийн нүгэн гэж болох байхгүй. Яг тэгэхээр person statement гэж амч яг нөгөө тухайн хүүхдийнх нь одоо өгөгдөхгүй нь бид нар чухал те зөвлөгөөх нь бол тийм ч учраас одоо битөр өнөөдөр ясан зүйлийг зарим хүүхдүүд дээр өөрөөж магадгүй, зарим хүүхдүүд таарч магадгүй. Тэгтээ битөр аль болох бүгдэнд нь хамаарах зүйл ярихыг хичээсэн байгаа. Тэнгүүд цаашлаа та нар яг ингээд өөртөө тохирсон зөвлөгөө скол болоо яг өөрийнхөө эсэнээр тулгуурсан зөвлөгөө амаар байгаа бол ялцчихгүй ингээд тулч ажиллагаа хэрэгтэй болж байгаа гэсэн. Тэрнээс биш ерөнхийдөө ном материал нийт дээр зөндөө байгаа. Тэнгүүд ерөнхийдөө хүүхд болгон яг энэ хэсгийг бичиж чадах уу гэвэл юу гэж бодож байна? Чадчих штэ. Них амар өөр хэлээр бичүүлэх гэж байгаа штэ. Бүр огт мэдэхгүй латинаар бичих гээгүй. Эсвэл зүгээр ингээд нэг тийм амар мэдэхгүй тийм theory бичих гээгүй. Яг өөрийгөө уг нь бол хамгийн сайн мэдж байгаа хүн мэдчихс тэ хүн чи тэгээд тэрийгээ ингээд одоо өөрийгөө амд болгох те өөрийнхөө түүхийг яг я хаанаас ирсэн яах гээд байгаа яадаг хүү юм гэдгээ тэр хүмүүст одоо ингээд өмнө нь гарч ирээд баран ингээд өөрийнхөө талаар уншиж байгаа юм шиг тийм мэдрэмж өгөх эсэ бичгэн гэдэг бол одоо миний бодлоор амар хэцүү ч гэсэндээ бас амар тийм сүулт нь хэлэхэд rewarding байсан одоо амар их юм сурна те өөрийнхөө талаар тэг яг яах гээд байгаагаа амарсан ойлгож ирсэн гэсэн үг. Тэгэхээр амар гоё өөрийнхөөроо тэгээд яг өөрийнхөө үнэн түүхийг хэлэхэд бол яг сэтгэлд нь хүрх хүндээ бол хүрээд тэгээд сургалтаа л тэнцэх байх гэж бодож байна. За тэгэхээр жохон хэлснээр хөх толгоон энийг бол хичээх юм бол хийж чадна. А мэдээч тодорхой хэмжээнд англи хэл нь хэр сайн байх муу хас шалтгаал яг хөө хэр зохгүй нэ тэр нь өөр нь. Тэнгүүд өнөөдөр ингээд битээр өнөөдрийн контентаа дуусгая гэж бодож байна. Хичээлээ дуусгая. Тэнгүүд манай өмнөх бас бусд үнтэй хамааралтай ялангуяа application process гэдэг ч юм уу эсээтэй холбоотой өөр контентуудыг мань үзээрэй. Тэгжээч энэ одоо бүрэлдэхүүндээ цогц одоо ойлголт танарт үг илүү сайн өгч байгаа шүү. Тэгээд хамгийн сүлд нь хэлэх хитэн үг гэвэл одоо яг гогсны контент сүлд хэлдэгтэй. Хичээлийн сүлд. Subscribe хийгэрэх юм уу? Тэгээ за яг team promotion-ийн талаар юм гэх юм бол одоо essay writing-ийн яг хичээл орно.
Тэгээд тэрэн дээр болохоор яг онцлог юм нь юу аяах байх вэ гэхээр хүүхдүүдтэй одоо би одоо ингээд амар general юм яриад байгаа санагдчих магадгүй. Гэхдээ яг хүн болгон дээр одоо эсэгийн драфтын уншаад тэгээд наа чинь ингээд байна. Чи нэг юм талаасаа бичих юм эсвэл чамд өөр ярихаар түүх юу байна ч гэдэг юм. Тиймэрхүү юмнууд бол аяах болж байгаа юм эсэ уншиж хахад. Тэгэхээр тхиим бол мэдээж одоо өөрт ирж байгаа value нь илүү байх байх л гэж бодож байна. Тэгээд баярлаа. За тэгэхээр юу ихлээр сайн чахаа хэлсэнчлаа. Яг хүүхд болгон дээр тусаж хэлэх хэрэгтэй зүйлүүд зөндөө зүйлүүд байдаг болохоор үнэхээр хүссэн хүүхдүүд хэрэгтэй хүүхдүүд байх юм бол манай хичээлийг аваарай. Тэрэн дээр болохоор угаасаа манай багийн 500 гаруй хүүхдүүдийн одоо эсийг нь түүхэн сонсоод яавал дээр энэ тусалсан болохоор нилийн туршлагатай яг яаж ажиллах арга техник байрлалд тусалсан гэдэг ч юм уу те. Тэр нь үнэхээр хэрэгтэй байдаг аа. Намаг аппликейшнээ олж хаад юу гэдэг чинь яг чод юм бэлэн тасглаад байдг байсан. Тэгэл ялчгүй лонготой үлээд гэсэн. Одоо л угаасаа яг юм өөрчлөгдсөн байх гэж би бодож байна. За тэгээд өнөөдөр бид хоёрт хамт байсан баярлаа. Тэгээд дараагийн болонгаар, дараагийн хичээлээр, дараагийн контентер та бүхэнтэйгээ иргэд болцъя. За баярлалаа.